Энд хамгийн чухал нь ойлгох чадвар. Тэд чамайг олонний нүдэнд ил гаргаж ирээд нэг бол баатар эсвэл новш болгоно. Тэр дөнгөж сая ялагдсан. Ерөнхийлөгчд нэр дэвшсэн юу юмгүй галагдлаа. Үүлгэр жишээ чиний иргэн Ким Гоно ерөнхийлөгчд өрсөлдөж буй эрхмийг аллаа. Бид нар ингэж төлөвлөсөн. Тун саяхан үндэсний баатар хэмээгцэн илгээмж хүргэгч алуурчин гэгдлээ. Алга хийсэн шалтгааныг харахад тодорхойгүй. Алуурчин тусалсан нууж хаасан хүмүүсийг маш хатуу шийдэх нь. Жээ баригдах юм бол гарцаагүй өөх нь. Санж яв. Хэнт шийтгэж болохгүй шүү. Яагаад бэ гэж ойлгох хэрэггүй. Тэгвэл шууд алуулна. Гоно алуурчин гэж юу? Тэр ядаж шалж чадахгүй штэ. Хүмүүс тэрийг гол хамсаад ингэсэн. Гоно аль эрдний найзынхын төлөө эрсдэлтэй юм. Аль эртний найз биш. Бид найзууд. Одоо ч найзалдаг. Харагдвал шууд ал. Гуй амьд эргэж ирээрэй. Бидний хувьд энэ ялах цорын ганц арга. Бид хоёр дахиад уулзнаа.